Ялж төгс нөгөцсөн түншлэн заларсан дайсны дарсан үнэхээр дулсан амх хагаан хийгээд өлмийн төгөлдөр сайвар ажирсан ертөнцийг айлдагч төрөлхтнийг номготгогч удирдагч болсон тэнсэлгүй тэнгэр ба хүмүүний багш ялж төгс нөгцөн ялгуусан шигжамны бурхнаа мөрөг мөө тайхан мөө этэг мөө. Ялж төгс нөгөцсөн түншлэн заларсан дайсны дарсан үнэхээр дулсан амх хагаан хийгээд өлмийн төгөлдөр сайвар ажирсан ертөнцийг айлдагч төрөлхтнийг номготгогч удирдагч болсон тэнсэлгүй тэнгэр ба хүмүүний багш ялж төгс нөгцөн ялгуусан шигжамны бурхнаа мөрөг мөө тайхан мөө этэг мөө. Ялж төгс нөгөцсөн түншлэн заларсан дайсны дарсан үнэхээр дулсан амх хагаан хийгээд өлмийн төгөлдөр сайвар ажирсан ертөнцийг айлдагч төрөлхтнийг номготгогч удирдагч болсон тэнсэлгүй тэнгэр ба хүмүүний багш ялж төгс нөгцөн ялгуусан шигжамны бурхнаа мөрөг мөө тайхан мөө этэг мөө. Хоёр хөлтний манлайтай минь дэлхийн цагта хөрс шороон дээр толгонтой галхан айлтад хорвоон үнэ би дэдэн болмоо хэмээсэн осгон мэргэн багш танд бишрэн өргөмөө эрхшээ гаруун лагшин дэдийн сайн дүрстэй энгөө талаамэ бэлэг үлгүнэн алтан уул мэдэн гурван ертөнцөд алдартай нэвэлхнэ татарсан эрхэн дэдийн гэгэрлийг олсон. Танаа мөрөг мөн гонг тунмал алтан адил хэргүй сайн гуртай өндөр дэдийн лагшин төгөлдөр танд мөрөг мөн утал мунхаа сонгосон ертөнцөд тань мэдвгүй үлэмжийн алдар төгөлдөр ханцашгүй танд мөрөг мөн. Эхэн нэг үсвгүй төгөлдөр итгэлт илэрхий хамгийн альдан үзүүлэгч эрдэм буйны их талаа болсон их ялгуусан. Түнчлэн заларсан мөрөг мөн ариун чанараараа тачаалаа сагцан үлдэгч асар буянаараа муу заяанаас авран гэтэлгэгч ахуй дэдийн үнэмлэхүйн дэд нэгтгэгч амарлуулагч дэдийн номд мөрөг мөө гэгээрээ гэгэрлийн замыгч бас заагч гэмийг бох суртахуунаа маш таршиг буйны орны дээд их эрдэмийг дүүргэж бурсан их ховрогын чуулганд мөрөг мөө анхан дэдийн бурхандаа мөрөг мөө аврагч ариун номдоо мөрөг мөө агуу их ховрогдоо мөрөг мөө гадстадтай гурван эрдэм бишрэм мөрөг мөө аливаа мөрөг хуяа зохис бүхнэ агаарын тосны дотоод энцүү ахуйя хувилган согдож асар сүргээр үргэлж мөрөг мөө халхлан бүрэлзэх хотод цул хийгээд хурамчилв шүдэр усны хөөс хийзүүд гэлбэлгэн үйл мэт хуран үзэн бүгдийг тэрэмэт үздэг ба энэхүү буянаараа хамгийн альдагч бурхны энгүй гэгэрлийг олоод гэнэт дайсныг номхотгон эглийн өтлөх өтөх үхийн налаа давалгаа хэмэрсэн энэлэн туршлангийн далаагаа самтны гэтэлгэх болтугай.